Hi vlog. Одоо бид хоёр оройн кардио хийх гэж байна. Мэргэд угаасаа уцаа хатаачаад гарч ирнэ гэсэн би сохогоо хийчхээд одоо хүлээж байна. Ямар уддаг юм. Ядарч гин үү? Хэр ядарч. Өглөө гарныхаа алганы шүрмэцсэн тий. Ядраад бараг дуугарахгүй юм шиг. Анхны тэмцээн шүү. Би арай туршлагатай байгаа юм шиг. Гэхдээ хоёулаа аймар ядарсан царайтай байна тий. Яа. Тэнгэрийн өнгө бүр аймар гоё шүү. За өнөөдөр нэг өдөр ажиллаж бол 4 хүртэл амарлаа. Өнөөдөр 7 сарын 29 байхгүй юу? Тэгээ 8 сарын 4 хүртэл амарна ёо. Бүр ингээд нэг хэд хоног дараалж амарна гэж бодохоор нэг гоё санагдаад байх юм. Бүр ингээд нэг 2 юм уу 3 хоног дараалж амарч мамраагүй аймар удацсан. Тэгээд нөгөө нэг зүгээр ингээд гэртээ хэвтээд амрах биш угаасаа нөгөө нэг амралт нь хүртэл ингээд аймар зорилготой байгаа байхгүй. Тийм ч гэсэндээ айгуу гоё юм. Яг нөгөө ус мусаа асцан юм идэхгүй ингээд гэртээ хэвтэн л дээ. Гэтэл ингээ гоё бие амраагаад ядч л гоё кино мөн үзээд бод санах юмгүй тэгээ нэг гоё хэвтэнэ гэж тахаар гоё санагдчихна. Гэтэ юу ч хийхгүй хэвтэхгүй л дээ мэдээж өглөө кардио хийгээд бэлтгэлээ хийгээд тэгээд гэртээ ирээд гоё бие амраагаад тэгээ нөгөө бид хоёр угаасаа одоо нөгөө юу нүүх гэж байгаа байхгүй юу? Тэгээ бид хоёр амарж байгаа дээрээ Монгол хэрэглэхгүй юм юмнуудаа Монгол явуулаад тэгээ юм хумаа баглая гэж ярьсан. Тэгээд өөр чинь нэрээ сонноос яа бурхан тэнгэр цаанаасаа ингээд нэг миний талд байгаад байдаг ба гэхгүй юу? Бурхан тэнгэр чинь миний бие миний талд байсан гэхгүй. Нөгөө би ингээд <clears throat> сарын тэмдгээ бодохоор яг ингэ тэмцээний үеэр ингэ мөчлөг нь таарах гээд байсан байхгүй юу? Тэгээ би одоо яана гэж бодоол тэгэл ингээд очдог эмэгтэйчүүдийнхээ эмнэлгийн Монгол орчуулагч эгчээс асуусан чинь ингээд хугацааг нь тоолгож байгаа нэг 3 хоног гэртээ жирэмснээс хамгаалах юм уучдаг гэнэ. Тэгээд уучих гэж бодож исэн чинь гэхдээ би нэг аймар юм юм уух сонирхолгүй байгаа байхгүй. За одоо тэг яалтчгүй хөчлөгөө өөрчлөхөөс өөр аргагүй яг тэмцээний үеэр ирчвэл нөгөө биений мэрцэн үед чинь ингээд аймар бие хөөгөөд хэвлийсэн хэсэг аюу юу харагдаад байдаг штэ. Бөмбөгөр тэнгүүтээ мэдээж л юм хум ирсэн харч аймар тух байгаад байна. Тэрийг бодоод за уучийг бодож исэн чи хайран ишгүй ирчтэй. Йоо тэгээ наан яг дуусч таарах юм бэ. Тэгээ за тэр ч гэсэндээ бас ядаж гэж чинь аймар том зүйл байхгүй миний хувьд л ашгүй дээ гэж бодоод. Тэгээ тийм байна. Одоо ажилдаа явж байна. Өнөөдөр ажлаа тарчаад өглөө кардио хийсэн тэгээ ажлаа тарчаад бэлтгэлээ кардио хийчхээд тэгээ гэртээ ирээд маргааш өглөө эрт багштай бэлтгэлтэй. За тийм байна даа. Хоёр бэлтгэлээ хийчхээд одоо гэр лүүгээ алхаж байна. Тэгээ маргааш өглөө эрт бэлтгэлтэй. Аа. Эндээс дугуй түрээслээд үү? Дугуй түрээслээд үү? 그러니까 얼른 가자 우리. 어? 가자 가자. 아, 알았어. 아, 가자 가자. 아, 알았어. 야, 그래도 혹시 그 내일 컨디션 안 좋으면은 엄청 좋을 예정이야. 그러니까 좀 가, 좀 가. 아, 가, 그냥 가자, 가자. 간다니까. Хамаагүй. Очлоо дөө. Яа сүүлийн бэлтгэл. Хоёр одоо тэмцээний дараа нүүрс тавих юмнууд авах гэж байна. Йоо ямар гоё юм бэ. Энээ жижиг ш. За мэргэдийн идэх кексийг авах гэж байна. Би бараг энэ юм шүү. Харин тэр наадах Тийм. Эндээс авчих юм уу? юу вэ? Ямар ч крем байхгүй. Крем байхгүй. За маргааш тэмцээнтэй өнөөдөр сүүлийн өдөр. Хэр байна даа бро? Бид Бид хоёр одоо 12-оос хойш усаа усна. Одоо цаг 10 болох чинь. Тэгээ наан гэлсэн ажил хэмжүүлэх гэж усаа уссан. Тэ? Яаж байгаа лээ? Машин авах. Машин авах гээд явж байна. Тэгээ нөгөө Өмнөх авч байсан машин маань яасан лээ. Fail days. Тэр талаар тусдаа нэг бичлэг оруулах гэж. Мөнгөө л өөрчилсөн байгаа тий. Тэгээд одоо өөрсдийн биеэр Өөрсдийн биеэр авчаад энэ ажилдаа унаж явах машин. Ойр зуур унах тий. Одоо нүүж байгаа болохоор тэгээ нүүж байгаа гэр маань бид хоёрын ажлаас хол, тэгээд хөл дүүжлэх унаатай орон байртай болох гоё явж байна. Ах дэгч хэрэгцээнүүдэд зохицуулах гал явж байна бас тэмцээнийхээ хажуугаар нь амьдрал өрнөд байна. За, Солонгост анхны машин авах чинь ямар юм бэ? Гоё юм уу? Бид хоёр бүр наашаа цаг гараа явж ирлээ. Автобусаар. Жоо хөдөө ирсэн байна. Тэгээ одоо бичиг баримтаа нэрээ солиулах гээд байж гин. Одоо шууд машиныхаа нэрийг солиулах. Тэгээд хүлээж авах зураа даралтаа үзүүлж. За, ингээд.